Цолны медалийн наадамд зориулсан Шандас ордон 28 соёлон бүртгэгдэн гарсан байгаа. За, энэ өдрийн эрчэнгэл наадмыг Монгол Улсын аварга малчин хэсэг хотын Батжаргалын гэр бүл, за мөн Баянхангай засаг дарга Борын Мөнхцэг тэргүүтэй хүмүүс өнөөдрийн хоёр зингэл наадмыг өргөн дэлгэр ёслол төгөлдөр зохион байгуулахад бэлэн болсон байна. За, тэгвэл өнөөдрийн хоёр зингэл наадмын хурдан соёлноос тиймэрдийн уралдаанд Шандас ордон 28 соёлон бүртгэгдэн гарсан байгаа. За, Монгол Улсын аварга малчин Хичээд хотын Батжаргал маань одоо нийтдээ 8-аас 9 одоо айлыг одоо малжуулж одоо түүнд одоо үндэсний их хөв соёлоо түгээн дэлгэрүүлэх үйл ажилд нь одоо гар бие оролцсон ийм одоо малч ухаантай хүн байдаг. За, ер нь бол одоо тэгээ мал малнаа гэдэг бол одоо хүнд өгөөд мөн хариуцлагатай ийм ажил байдаг. За, эрэг түрүүн цагийн улиралд одоо ээлжгүй одоо малаа маллаж үндэсний их соёлоо түгээн дэлгэрүүлэх энэ үйлсэд одоо гар бие оролцож яваа Монгол Улсын аварга малчин Хичээд хотын Батжаргал оюуны оюун сүрэн нарын Монгол Улсын аварга малчны цолны медалийн наадамд зориулсан хурдан соёлноос мөрдийн уралдаанд хүрэлцэн ирсэн хурдан соёлноос мөрдийн уралдаанд хүрэлцэн ирсэн уяач хурдан хурц хүлэг мөрдийг үзэгч олон та бүхэндээ танилцуулъя. За, Баянхангайн уяач Баярсүрэнгийн Энх амгалангийн шар галзан үрээ 141 дугаарт хамрагдсан байна. Түмэн хамбагийн уяач Батбаярын Түмэн хүслэнгийн өрн үрээ 30 дугаарт хамрагдсан байна. За, мөн одоо аймгийн алдарт байж Мэдшин өрнгийн анх хоёрын авхаа 241 дугаарт хамрагдсан харагдаж байгаа. За, Баянхангайн харьяат Арсланбаатарын цавдир үрээ 110 дугаарт хамрагдсан дэлгэцэн харагдаад өнгөрлөө. За, Дорнод аймгийн Халх гол сумын харьяат Лаасүрэнгийн алаг үрээ энэ цаад талд дээр гараарай. Алаг үрээ 051 дугаартай бүртгэгдэн гарсан байгаа. За, мөн одоо 555 дугаартай хамрагдсан сумын алдарт туяач Саран хүүгийн хонгор алзан үрээ бүртгэгдэн гарсан байна. За, энэ хонгор алзан үрээ за ингээд шууд ингээд гараарай. Хонгор алзан үрээ бол одоо Матуцан байгуулсан түүхэн алдарт 100 101 жилийн охир зингэл наадамд одоо хурдан соёлноос нэмэрдийн уралдаанд энэ жил түрүүлээд ирсэн хонгор алзан үрээ энэ наадмын тэнгэр дор өнөөдөр их бүртгэгдэн гарсан байна. За, мөн Эрдэнэ Бадархүүгийн уяач Гантулгын хар үрээ 250 дугаартай бүртгэгдэн гарсан байна. За, ингээд өнөөдрийн хоёр зингэл шандас хурдан 28 соёлон төхөөрөмжөнд нэгэн зэрэг орсон байгаа торгон мөчийг үзэгч олон та бүхэн маань харж байна. За, одоо ингээд морин комиссийнхэн бол одоо бүх мөрдийг нэгэн дор одоо ингээд за орж илөө. Суута хурдан хүлгийн төвөргөөнд дуутай мундар шиг асгасан хурдан соёлноос мөрдөн уралдаан дөнгөж сая ирж байгаа торгон мөчийг үзэгч олон та бүхэн харж байна. За, ингээд 143 дугаарт мөрдсөн цагаан бор үрээ хөтөлж эхэллээ. За, 143 дугаарт мөрдсөн цагаан бор үрээ өнөөдрийн хөө зингэл наадмыг хөтөлж эхэлсэн. За, Баянхангай уяа харьяат борын мөнх бор үрээ ам үзэн дараа ирсэн бол за 98 дугаарт мөрдсөн тэг 98 дугаарт мөрдсөн алтар үрээ хөтөлж эхэллээ. За, 98 дугаарт мөрдсөн алтар үрээ өнөөдрийн хөө зингэл наадмын хурдан соёлноос нэмэрдийн уралдааныг өнгөлж эхэлсэн байна. За, Түмэн хамбагийн харьяат сумын алдар туяа Энхтөрийн саранхүүгийн хэр алзан үрээ хөтөлж эхэллээ. Аман хүзүүн дээр 141 дугаарт мөрдсөн шарга үрээ аман хүзүүн дээр гадарсан байна. За, 141 дугаартай мөрдсөн шарга үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн Баянхангай харьяат Энх амгалангийн шар галзан үрээ өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан соёлноос нэмэртийн уралдаан аман хүзүүн дээр гараад ирсэн бол 95 дугаартай мөрдсөн өрн үрээ арийн 3 дээр гараад ирсэн байна. 95 дугаартай мөрдсөн Эрдэнэ Өдргөөгийн харьяат Өлзий оршин Хөрлбаатарын итгэлийн хөрөн алзан үрээ арийн 3 дээр за буруу талаар нь эвтэйхэн тулаад хонгор алзан үрээ гараа авчлаа. За, азарган хонгор үрээ арийн 3 руу шургаж байгаа. За, ингээд өнөөдрийн хөр зингэл наадмын үзүүрийн 2 үрээ салаад эхэлсэн бол 195 дугаартай мөрдсөн хонгор үрээ. За, жоо яваарай. Энэ хонгор өрөөнд явуучихаарай. 195 дугаартай мөрдсөн азарган цагаан хонгор үрээ аргийн 3 дээр гараад ирсэн байна. За, өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан соёлноос нэмэртийн уралдааны аргийн 3 дээр Эрдэнэ Өдргөөгийн харьяат Нямын жамсрангийн хонгор үрээ аргийн 3 дээр за ингээд үзүүрийн 3 үрээ дарийнхаа мөрднөөс 50 метрийн зайтай салж эхэлсэн бол 95 дугаартай мөрдсөн Хөрлбаатарын итгэлийн хөрөн үрээ аргийн 4 дээр за түүний наан яваа хэр үрээ 118 дугаартай мөрдсөн хөрөн үрээ урагшаалаа. За, түүний ард дээр байгаа тэг 2 дугаартай мөрдсөн Дорнод аймгийн Матат сумын харьяат сумын алдар туяаж Баярагийн хүрэлцгийн хөрөн үрээ энэ дэлгэцэн харагдаж байна. Энэ дүүрний ард дээр хөрөн үрээ Дорнод аймгийн Матат сумын харьяа сумын алдар туяаж Баярагийн хөрөн үрээ Баярагийн хүрэлцгийн одоо хөрөн үрээ сумынхаа хоёр зингэл наадамд ардын хувьсгалын 101 жилийн охир зингэл наадам сум байгуулагдсны 100 жилийн 101 жилийн охир зингэл наадамд аргийн 3 турдсан хөрөн үрээ. Энэ дэлгэцэн харагдаж байгаа түүний цаана яваад 555 дугаарт тамирдсан Дорнод аймгийн Батар сумын харьяа сумын алдарт туяач Энхтөрийн Саранхүүгийн хонгор алзуур аргийн 4 5-ын 5-ын багцаан дээр гарч ирсэн байна. За, энэ хонгор алзуур Батар сумын байгууллагын түүхэн яруу алдарт за жоохон шууд нэг зэрэг яг зэрэгцээж явууч. Ардын хувьсгалын Батар сумын байгууллагын түүхэн яруу алдарт 101 жилийн охир зингэл наадам хурдан хоёр насын морьдын уралдаанд түрүүлсэн хонгор алзуур. За, наанан хөр хүрээ айрган гуравт оролцсон сум байгуулагчны 101 жилийн охир зингэл наадамд түрүүлж яригдсан хоёр хүрээ одоо энэ хэдэн хүрээнийхээ зөв талд нь хонгор алзуур хүрэн хоёр үрээ одоо энэ хэдэн хүрээний голд яваад байгаа. За, 95 дугаарт мөрдсөн Хөрлбаатарын Итгэлийн хүрэн хүрээ яваа. 118 дугаарт мөрдсөн эр хүрээ энэ хэдэн хүрээнийхээ хамгийн буруу талд нь яваа 118 дугаарт мөрдсөн эр хүрээ. Дорнод аймгийн Батар сумын Жаргалан тогийн харьяат Лувсан цэрэнгийн болон баярын эр хүрээ энэ дэлгэцэн харагдаж байна. За, аргийн 5 дээр гарч ирсэн байна. Лувсан цэрэнгийн улам баярын алтар үрээ аргийн 5 дээр бол аргийн 4 дээр Дорнод аймгийн Батар сумын харьяат сумын алдар туяа Саранхүүгийн хонгор алзан үрээ 555 дугаартай мөрдсөн хонгор алзан үрээ аргийн 4 рүү жургалаа. За, өнөөдрийн зингэл наадмын аргийн 4 дээр хонгор алзан үрээ Батар сумын байгууллагын төвхөн гэр алдарт 101 жилийн охир зингэл наадмын урдан зойл насны морьдын уралдаанд түрүүлээд ирсэн. За, энэ давхар уягаар тулсжилж байгаа хонгор алзан үрээ. За, мөнх од гэдэг хөвгүүд одоо унаж хурдлуулж байгаа. Өнөөдрийн хоёр зингэл наадмын хонгор алзан үрээг оноо. За, ингээд буруу талаар нэвтгэн тулаа гараад ирлээ. За, ингээд жоохон хурцлаад байгаарай. Үзэн шаргал зун шаргал өрөөн дээр яваад чи. За, 98 дугаартай мөрдсөн мөн одоо сумын алдарт туяач Саранхүүгийн эр алзан үрээн аман хүзүүн дээр гараад ирсэн. За, сумын алдарт туяа Саранхүү яаж одоо хоёр үрээ мордуулсан хоёулаа өнгөнд гараад ирсэн байна. За, тэгвэл өнгөн дээр 141 дугаартай мөрдсөн шарга үрээ хөтөлж гэлээ. За, өнөөдрийн хоёр зингэл наадмын хурдан соёл насын морьдын уралдааны өнгөн дээр Дорнод аймгийн Батар сумын харьяат Энх амгалангийн шарга алзан үрээ өнөөдрийн хоёр зингэл наадмын хурдан соёл насны морьдын уралдааныг өнгөн дээр гараад ирсэн байна. За, шаран галзан үрээг Алтан шагаа гэдэг үг өнөөдрийн зингэл наадмын хурдан соёл насны морьдын уралдааны өнгөн дээр шарган үрээг унаад гараад ирсэн байна. Нарийнхын морьдоо суугаад бид тэрэн дээр залж эхэлж байгаа юм байна. За, ингээд жоохон ажиллаад байгаарай. Арын морьдын сууж үзүүлье. За, ам хүзүүн дээр Дорнод аймгийн Батар сумын харьяат сумын алдар туяаш Саранхүүгийн хэр алзан үрээ аман хүзүүн дээр бол аргийн 3 дээр мөн одоо сумын алдар туяа Саранхүүгийн хонгор алзан үрээ аргийн 3 дээр, за 4 дээр Батар сумын Жаргалан тогийн харьяат Улам баярын Лувсан цэрэнгийн Улам баярын эр үрээ аргийн 4 дээр, за 5 дээр тэг 2 дугаартай мордсон Дорнод аймгийн Батар сумын харьяа сумын алдар туяач Баярагийн хүрэлцгийн хөрөн үрээ аргийн 5 дээр, за сум байгуулагчдын түүхэн яруу алдарт 101 жилийн охир зингэл намд аргийн 3 дурлсан хөрөн үрээ аргийн 5 дээр бол 6 дээр Дорнод аймгийн Батар сумын Эрдэнэ Бадархүүгийн яач Хөрлбаатарын Итгэлийн хөрөн үрээ 6 дээр гарч ирсэн байна. За, ингээд хойш суугаад арын мөрдөн нэг үзүүлнэ. За, морь эргээд нэг 5 км цуг яваад байгаа юм байна. За, ингээд үзүүрийн 6 ороод салж эхэллээ. За, толоод орон зан хөрөн үрээ гараа хөрөн алзан үрээ гараад ирсэн байна. 0 5 дугаартай мөрдсөн хөрөн алзан үрээ. За, наа хоёр дээр дагаад яваарай. За, Дорнод аймгийн Эрдэнэ сумын харьяат Лхагвасүрэнгийн хуган баярын хөрөн алзан үрээ 7 дээр бол 241 дугаартай мөрдсөн онгор үрээ 8 дээр байгаа. Аймгийн алдарт туяа Дорнод аймгийн Батар сумын харьяат аймгийн алдарт туяа Мичүүрэнгийн анх хоёрын онгор үрээ 7 7 8-ын багцаан дээр гараад ирсэн маань. За, ингээд жоохон хойшлоод дугаараа арын мөрд үзүүлнэ. За, ингээд үзүүрийн нэг 8 8 үрээ жоохон залж эхэллээ. За, ингээд ийнхүү Дорнод аймгийн Батар сумын харьяат Монгол улсын аварга малцсан Хишиг нутгийн Бат жаргал оюуны оюун сүрэн нарын цулны мелад наадам за хойш хахаас хойш хойш мелад наадам зориулсан хурдан соёл насны морьдын уралдааны 9 дээр 195 дугаартай мөрдсөн хонгор үрээ 9 дээр гараад ирсэн байна. За, 8 дээр 236 дугаартай мөрдсөн муурлаа. За, Наранбатын муурлаа 9 сарын багцаан дээр гараад ирсэн байна. За, наа хоёр алаг өрөөн дээр тогтоож яваарай. За, 05 дугаартай мөрдсөн 51 дугаартай мөрдсөн хэр алаг өрөө яваа 10 хэдийн 12 3-ын багцаан дээр гараад ирсэн Лхагвасүрэнгийн алаг үрээ байна. За, түүний урд дээр хар үрээ яваа. За, жоохон хурцлаад дугаарай. 86 юу хар үрээ. За, энэ 86 дугаартай мөрдсөн Дэмүүлийн хар үрээ байна. За, түрүүнд бол одоо гарахад нь бүртгэл дээр харж байсан хар үрээ мөн байна. Жоохон одоо хоолой дуухан байгаад шиг байсан. За, ингээд 95 дугаартай 195 дугаартай мөрдсөн онгор өнгөн дурлаад онгор зүрээ жоохон хойшилж байгаа юм байна. За, энэ хоёрын дээр бодчих. Одоо ингээд жоохон хурцлаад байгаарай. За, энэхүү одоо Монгол улсын аварга малчин Шид хотын Бат жаргалын цолны мэлалга наадам зориулсан хурдан соёл насны морьдын уралдааны 8 9 багцаан дээр хоёр сайхан өрөө. За. Нэг хөрөнгөрөө буруу талд нэг байгаа. За номер нь жоон харагдчихгүй жоох хурш авчих. Хуршаа номер нь харагдах. За 8 9 магцаан дээр хүрэн галзан хүрээ 2 хүрээ холбоотой юм аа 216 дугаартай мөрдсөн тэр хүрээ 8 9 магцаан дээр гараад ирсэн бол энэ тэр хүрээ Дорнод аймгийн Мотос сумын Риад Баатарын мөнхтийн алдар хүрээ 8 9 магцаан дээр гараад ирсэн байна. За ингээд дуурслаа дугаараа. За Үдзүүрийн 6 7 хүрээ бол гараа авчихсан байгаа. Хажуу журзан хангаа шувалдаа гэсэн сайхан нутагтай Баянхангаагийн нутаг. За Баянхангаа багаас олон цаг эрдэм туйг суяж дөрөн гарсан байдаг. За 236 дугаартай мөрдсөн муурлаа уршиллаа. За Баянхангаа багаас Монгол улсын аварга малчин Хишиг татын Бат жаргал Монгол улсын аварга малчин Санжаа очрын Баяр сайхан гэсэн одоо хоёр сайхан улсын аварга төрөн гарсан байдаг. За 7 дөрөв онгор өрөө Дорнод аймгийн утас замын Хариад аймгийн алдарт Бичүүрэнгийн хоёр онгор өрөө энэ дээрс харагдаад өнгөрлөө. За тэгээ зуухан яваад байгаарай. За аймгийн алдар туяач энэ нутгаас одоо Буян дэлгэрийн Зоригт Баатар аймгийн алдар туяач Санжаа очрын Баяр сайхан нэргүүтэй аймгийн алдар туяачид одоо төрөн гарсан байдаг. За тэгвэл одоо наан ява хүрэн галзан хүрээ 6 7 8 хүрээ бөөгнөсөн байгаа юм байна. За аман хүзүүн дээр яваад ирсэн Дорнод аймгийн Мотос сумын Хариад сумын алдар туяач Саран хүүгийн эр алзан хүрээ жоохон ойчилж байгаа юм байна. Түүний урд нь яваа эр хүрэн хүрээ Дорнод аймгийн Мотос сумын Хариад сумын алдар туяач Баярагийн хүрэлцгийн хүрэн хүрээ 6 дээр гараад ирсэн байна. За түүний урд нь хүрэн алзан хүрээ яваа. За наагуур нь яваа 95 дугаартай мөрдөн Дорнод аймгийн Мотос сумын Хариад Хөрлөнбаатарын итгэлийн хүрэн хүрээ хамгийн муруу талд нь яваа 95 дугаартай мөрдсөн Хөрлөнбаатарын итгэлийн хүрэн алзан хүрээ яваа. За түүний заагуур нь Дорнод аймгийн Мотос сумын Хариад сумын алдар туяа Саран хүүгийн хонгор алзан хүрээ яваа. За Саран хүүгийн алзан хүрээг буруу талаар нь за голоор нэвтгэн тулуулаа эргээл гаргалаа. Мөн хүзүүн дээр нэвтгэн тулаал аман хүзүүн дээр гадарлаа. За сумын алдар туяач Саран хүүгийн эр алзан хүрээ аман хүзүүн дээр гадарсан байна. Түүний яд дээр хүрэн алзан хүрээ яваа. За жоохон уршаа яваад гараа. За ингээд 3 4-ийн магцаан дээр сумын алдар туяа Саран хүүгийн хонгор алзан хүрээ сумын алдар туяа Баярагийн хүрэлцгийн хүрэн хүрээ гэсэн хүрээнүүд одоо бөөн уралдаад байгаа. Энэ хүрэн алзан хүрээний номер нь жоохон харагдахгүй. За жоохон хойшлоод хараах юм. За ингээд өнөөдрийнхөө зингэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдааны 6 7-гийн хүрээнүүдийг үзэгч олон та бүхэнд танилцуулахад 7 дээр 8 дээр Хүрэлбаатарын итгэлийн хүрэн хүрээ. За түүний урд дээр яваа Дорнод аймгийн Батал сумын Хариад Тувсан жирэнгийн улам баярын эр хүрээ хамгийн буруу талд нь явна. За түүний цаана сумын алдар туяач Саран хүүгийн хонгор алзан хүрээ. За түүний урд дээр мөн Саран хүүгийн эр алзан хүрээ яваа. За айргийн 3 дээр 90 05 дугаартай мөрдсөн хүрэн алзан хүрээ айргийн 3 дээр гадарсан байна. За түүний урд дээр сумын алдар туяач Баярагийн хүрэлцгийн хүрэн хүрээ яваа. Энэ 3 дээр 05 бүртгэл дээр 05 гэж дарагдахгүй байх чинь вэ. А энэ биш үү? Дорнод аймгийн Хэрлэн сумын Хариад Лавсарангийн Uuganбаярын хүрэн алзан хүрээ айргийн 3 дээр гадарсан маань аман хүзүүн дээр Дорнод аймгийн Батал сумын Хариад сумын алдар туяач Баярагийн хүрэлцгийн хүрэн хүрээ гэсэн хүрээнүүдэд бөөн яваа. За ингээд уршлаараа Үдзүүрийн шарга гурван дээр очъё. За ингээд Үдзүүрийн шарга гурвал арынхан мордноос нэг бараг 200 метрийн зайтай салж эхэлжээ. За морь эргээд бол одоо 8 9 км шугам яваад байгаа. За өнөөдрийн зингэл над хурдан соёл насны мөрдийн уралдааныг шарга хүрээ хөтлөөд гараад ирсэн байгаа. 141 дугаартай мөрдсөн байх шиг санаад байна өрөн шарга хүрээг. Дорнод аймгийн Матус сумын Хариад Бямсүрэнгийн инх амгалангийн шарга галзан хүрээ өнөөдрийн зингэл над хурдан соёл насны мөрдийн уралдааныг толгой хөтлөө гараад ирсэн баг чинь вэ. За ханамал уяатай хатмал мөрөн соёлон хаа газрын уралдааныг дийжруулдаг өнөөдрийн энэ шарга хүрээ өнөөдрийн зингэл над харуулж байна да. Арынхан мордноос бараг 200 метрийн салж эхэлсэн. За ингээд дөрвөн олдын амьтан дөххийн аргагүй хурдан байх чинь вэ. Шарга хүрээ чинь өнөөдрийн арын морьд бол тун удаа адуу очих тун бэрэг болсон байна. За арынхан мордноос 400-аад 200 гаруй метрийн зайтай салж эхэлсэн байна. За морь эргээд бол бараг 9 10 км яваад байна. За одоо хараа ихтэй, хөлс ихтэй, хөл ихтэй байх чинь вэ шарга хүрээ. За ингээд жоохон хойшлоод байна. Шарга хүрээн дээр одоо өнөөдөр адуу очиход тун бэрх болсон байна. За ингээд өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдааныг 141 дугаартай мөрдсөн Инх Амгалангийн шарга галзан хүрээ алхаа гэтлээ гараад ирсэн байна. За арынхаа мөрдөн бараг 300 метрийн зайтай салж эхэлж байгаа юм шүү. За аман хүзүүн дээр Дорнод аймгийн Матус сумын Хариат. Жаргалан тугийн харьяа цомын алдар туяач Баярагийн хүрэл хэсгийн хүрэн хүрээ аман хүзүүн дээр гараад ирсэн байна. За, энэ хүрээнд дагаад яваарай. Дагаад ирлээ. За, энэ хүрээ Мата цөм байгууллагын түүхэн яруу алдарт 101 жилийн зингэл наадамд айргийн 3 турлаад ирсэн хүрэн хүрээ өнөөдрийн зингэл наадмын хурдан солиноос нэмэртийн уралдааны аман хүзүүн дээр гараад ирсэн байна. За, Болд Эрдэнэ бүр бүрдэн гэдэг үгэд өнөөдрийн зингэл наадмын аман хүзүүн дээр гараад ирсэн байна да. За, сумын алдар туяач Баярагийн хүрэл хэсгийн хүрэн хүрээ. За, энэ хүрэн хүрээ одоо Дорнод аймгийн Мата сумын харьяа сумын алдар туяа Нямбуугийн кулдын унагийн адуу байх шүү. За, ингээ жоохон хойшлоод байгаарай. За, айргийн 3 дээр Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Лхагвасүрэнгийн Uuган баярын хүрэн алзан хүрээ айргийн 3 дээр гараад ирсэн байна. Сумын баяр наадам нэг түрүүлж 3 харагдсан, бага наадам 3 харагдсан одоо энэ халзан хүрээ өнөөдрийн зингэл наадмын айргийн 3 дээр гараад ирсэн бол айргийн 4 дээр Дорнод аймгийн Мата сумын харьяат Жаргалан тэгийн харьяат Лувсанцэрэнгийн улан баярын халтар хүрээ айргийн 4 дээр. За, буруу талаар нэвтэн тулгаа гаргаж байна хонгор халзан хүрээ 555 дугаарт хамарсан Дорнод аймгийн Мата сумын харьяат яг зэрэгцээж яваарай. Мата сумын харьяат сумын алдар туяач Саранхүүгийн хонгор халзан хүрээ айргийн 4 рүү жургалаа. За, энэ хонгор халзан хүрээ бол ардын хувьсгалын 101 жилийн Мата цөм байгуулагдсан түүхэн яруу алдарт 101 жилийн охир зингэл наадмын хурдан соёл насын мөрдөн уралдаанд түрүүлсэн өрөөрэй өнөөдрийн зингэл наадмын айргийн 4 дээр гараад ирсэн байна. За, ингээд үзүүрийн 5 өрөө салж эхэлж байгаа юм байна. Хойш нэг суугаад үзвэл одоо барайнд арай амжихаар байна уу? Амжихааргүй байна уу? За, морь одоо барайнд ороход одоо арын хоёр морь нэг харахад амжих юм байна. За, арын хоёр морь нэг харахад ороход барайнд ороход бол тун амжихаар шиг байна. За, ийнхүү Баянхангавагийн нутаг дэвсгэр зохион байгуулагдаж байгаа Монгол Улсын аварга малчин Хэсэг нутгийн Бат жаргалын цолны мэл алга наадамд зориулсан хурдан соёл насны мөрдөн уралдааны 6 дээр сумын алдар туяа Саранхүүгийн ээр алзан хүрээ 6 дээр гараад ирсэн байна. Хөдлөөд ам хүзүүн дээр явуулсан ээр алзан хүрээ 6 дээр. За, 7 дээр Дорнод аймгийн хотод сумын Харьяат 6 дуургийн туяач Хөрлөнбаатарын итгэлийн хүрэн хүрээ 7 дээр байна. За, ингээд урагшлаад байгаарай. Өнөөдрийн хэр зингэл үзүүрийн одоо морьд болж байгаа хол салсан байгаа. За, 7 дээр Хөрлөнбаатарын итгэлийн хүрэн хүрээ. За, 6 дээр сумын алдар туяа Саранхүүгийн ээр алзан хүрээ 6 дээр гараад ирсэн байна. За, Саранхүү яаж одоо хоёр сайхан хээр алзан хүрээ, онгор алзан хүрээ гэсэн хоёр хүрээг мордуулсан. За, тэгвэл хээр алзан хүрээ нь 6 дээр гараад ирсэн байна. За, 5 дээр мөн одоо Дорнод аймгийн сумын харьяат сумын засаг дарга Энхтэрийн Саранхүүгийн онгор алзан хүрээ 5 дээр гараад ирсэн байна. За, Энхтэрийн Саранхүү гэдэг үе өнөөдрийг зингэл одоо хоёр соёлон мордуулсан. Тэгэл 5 6-гийн багцаан дээр гараад ирстэй. За, 4 дээр Дорнод аймгийн Мата сумын харьяат Жаргалан тэгийн залуу яаз Лувсанцэрэнгийн Уланбаярын эр хүрээ айргийн 4 дээр гараад ирсэн бол түүний цаана яваа хүрэн хүрээ Дорнод аймгийн Мата сумын харьяат Баярагийн хүрэлцгийн хүрэн хүрээ 3 дээр гараад ирсэн байна. За, аман хүзүүн дээр Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Лхагвасүрэнгийн Uuган баярын хүрэн алзан хүрээ аман хүзүүн дээр гараад иржээ. За, мөн шар хүрээн дээр л өнөөдөр авдамчихгүй байна. Бараг арынхын мордоос 5 600 метрийн дээр салж эхэлсэн байна. За, энэ дэлгэцнээ одоо манай үзэгч болон та бүхэн харж байгаа байхаа. Арынхын мордоос бол одоо бараг 5 600 метрийн дээр салж эхэлсэн байна. За, ингээд жоох урагшлая. Одоо үзүүрийн шар хүрээн дээр нэг очно. За, ингээд дөрвөн өрөөд одоо хараа бараандаа юм аа. За, морь эргээд бол одоо 12 3 км яваад байна. Барайнд ороход нэг 2 км хэртэй дутуу байх шиг байна. За, ингээд дөрвөн өрөөд бөөн байгаа. За, шар хүрээн дээр чи одоо өнөөдөр дөрвөн хүлтэй амьтан төхөн аргагүй хурдан байгаа юм байна да. 141 дугаартай мордсон Дорнод аймгийн Матад сумын Харьяат Бямсүрэнгийн инх амгалангийн шар галзан хүрээ Арынхаа мордноос 5 600 метрийн зайтай салж эхэлжээ. За, энэхүү Дорнод аймгийн Матад сумын Харьяат Монгол Улсын аварга малчин Хишиг хотын Бат жаргал оюуны оюун сүрэн нарын цолны медаль наадамд зориулсан хурдан соёл насны мөрдийн уралдааныг 141 дугаартай мордсон Баяр Бямсүрэнгийн инх амгалангийн шар галзан хүрээ арынхаа мордноос 500 метрийн зайтай салж эхэлсэн байна. За, Өнөлтийн алтан шагаа гэдэг хүүхэд өнөөдөр их зингэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдааныг шар галзан хүрээг унаад арынхаа мордноос 500 метрийн зайтай салж эхэлжээ. За, хараа ихтэй, хөлс ихтэй. Арынхаа мордноос ер нь адуу очихооргүй болсон байна да. Дөрвөн хөлтэй амьтан төгөхийн аргагүй хурдан байгаа юм байна да. За, ингээд шарга хүрээн дээр л одоо адуу очихгүй юм байна. За, арын дөрвөн өрөөр нэг суугаад үзэхэд л бариар бараг амжих юм байна. За, ингээд шарга өрөөл ингээд хол байгаа юм нөө. За, зогсоод хүлээчих юм уу? Наа чи бараг л. 5 600-аад метрийн зайтай салж эхэлж байгаа юм шүү. За энэхүү Баянханган аваагийн нутаг дэвсгэрт зохион байгуулагдаж байгаа Монгол Улсын аварга малчин Гिचиг нутгийн мал жаргалын цолны медалийн наадамд зориулсан хурдан соёл наслын мөрдлийн уралдаанд шандас урдан 28 соёлон бүртгэгдэн гарсан байгаа. За энэ нутгаас одоо олон сайхан оюун төрөн гарсан байдаг. Матан сумаас одоо Монгол улсын одоо Манал авъяач Бат-Өчнийн Зэндбаатар тэргүүтэй олон сайхан оюун төрөн гарсан байдаг. За тэгвэл Монгол улсын алдарт байж Чадраа Гилгийн Чадраа, Хорлоогийн Гонгор гээд хоёр сайхан улсын алдарт төрөн гарсан нутаг. За тэгвэл Баянхангай аваагаас бол одоо аймгийн алдарт туяач Санжаа Баяр сайхан аймгийн алдарт туяач Үл болтохын Буяндэлгэр аймгийн алдарт туяач Буяндэлгэрийн Зоригт Баатар гэсэн олон сайхан одоо эрдэм туяач нар төрөн гарсан байдаг. За аман хүзүүн дээр Дорнод аймгийн Хэрлэн сумын Харьяат Лхагвасүрэнгийн Uuganбаярын хүрэн алзан өрөө аман хүзүүн дээр тэрэ. За 3 дээр Дорнод аймгийн Батол сумын Харьяат сумын алдарт туяач Баярагийн Хүрэлсүхийн хүрэн өрөө айргийн 3 дээр. За энэ хүрэн өрөө бол одоо Матан сум байгууллагын түүхэн яруу алдарт 101 жилийн өхөр цэнгэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдаанд айргийн 3 ирж хурдалсан сумын алдарт туяач Нямбуугийн Хинкултын унаган адуу Баярагийн Хүрэлсүхийн хүрэн өрөө айргийн 3 дээр гадарласан бол за айргийн 4 дээр Дорнод аймгийн Матан сумын Харьяат сумын алдарт туяач Энхтэрийн Саранхүүгийн хонгор алзан үрээ айргийн 4 дээр гадарсан байна. Энэ хүрэн алзан үрээ Матан сум байгууллагын түүхэн яруу алдарт 101 жилийн өхөр цэнгэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдаанд түрүүлэн ирсэн өрөн алзан хонгор алзан үрээ айргийн 4 дээр байгаа. За айргийн 5 дээр Дорнод аймгийн Матан сумын Харьяат Жаргалантагийн залуу яач Лувсан цэрэнгийн Уланбаярын эр үрээ айргийн 5 дээр. За ингээд энэ 5 үрээ арынхаа мөрднөөс бол нэг за бас л 2 300 метрийн зайтай салж эхэлсэн байна. За ингээд үзүүрийн хэдэн үрээ бол 4 5 үрээ арынхаа мордон жоохон салж эхэлсэн байна. За ингээд хоёр үрээ одоо хараа бараандаа холбоотой юм аа. Буруу талд нь сумын алдарт туяа Саранхүүгийн хонгор алзан үрээ. За зөв талд нь Лувсан цэрэнгийн Уланбаярын эр үрээ. За урагшлаад гараа. 4 5 багцаа нар гад ирсэн байна. За өнөөдрийн хурдан соёл насын мөрдийн уралдааныг 15 км-ээс эргүүлсэн байгаа. За ингээд өнөөдрийн их цэнгэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдааны аман хүзүүн дээр Дорнод аймгийн Хэрлэн сумын Харьяат Лхагвасүрэнгийн Uuganбаярын өрөн алзан үрээ аман хүзүүн дээр эврээ. За зөв талаар нь тулгалж байгаа хүрэн үрээ Дорнод аймгийн Матан сумын Харьяат сумын алдарт туяач Баярагийн Хүрэлсүхийн хүрэн үрээ 02 дугаартай мөрдсөн сумын алдарт туяач Баярагийн Хүрэлсүхийн хүрэн үрээ айргийн 3 дээр. За Болд Эрдэнэ бүрв хүү гэдэг бөгөөд өнөөдрийн их цэнгэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдааны айргийн 3 дээр гараад ирсэн байна. За ингээд хоёр үрээ бол одоо хараа бараандаа орих юм аа. Үзүүрийн шар үрээ бол одоо арынхаа мөрднөөс бол тун халууга. За аман хүзүүн дээр Дорнод аймгийн Хэрлэн сумын Харьяат Лхагвасүрэнгийн Uuganбаярын хүрэн алзан үрээ аман хүзүүн дээр байгаа. За Нэргүн Гандалга гэдэг бөгөөд өнөөдрийн хоёр цэнгэл наадмын хурдан соёл насны мөрдийн уралдааны аман хүзүүн дээр хүрэн алзан өрөөгөө гараад ирсэн байна. За ард дээр нь яваа дараа тавь өргөн өрөө Дорнод аймгийн Батол сумын Харьяат Баярагийн Хүрэлсүхийн өрөөрэй сумын алдарт туяач Жаргалан төгийн Харьяат Нямбуугийн Хинкултын унаган сумын алдарт туяач Баярагийн Хүрэлсүхийн өрөөрэй. За ингээд урагшлая. За үзүүр хоёр шар өрөөн дээр яваад чи одоо ингээд морь өрөөний гарахад бол тун арх үлдсэн байгаа. За Монгол улсын аварга малчин Хэчиг нутгийн мад жаргал оюуны оюун сүрэн нар маань одоо өнөөдрийн хоёр цэнгэл наадмыг өргөн дэлгээр ёслол төгөлдөр зохион байгуулж байгаа ард түмэнтэйгээ одоо хамтран өнөөдрийн хоёр цэнгэл наадмыг одоо ёслол төгөлдөр зохион байгуулж байгаа үзэгч олондоо дуулгая. За энэ шарга үрээ чинь өнөөдөр энэ шарга өрөөн дээр адуу очиход том бэрх байгаа юм байна да. За нэвтгэн сайхан хөлөрч гисэн. За ингээд морь өрөөний газар харахад нэг 4 500 метрийн зайтай дутуу байгаа юм байна. За ингээд шарга өрөөн дээр л одоо адуу очихгүй юм байна. За мал мална гэдэг бол одоо бас хүнд өгөөд хариуцлагатай юм одоо ажил алба байдаг. Тэгэхээр эргэх түрүүн цагийн улиралд одоо ээлж дараалалгүй малаа маллаж үндэсний их одоо соёлоо түгээн дэлгэрүүлж байгаа. Эрдэм дүгс одоо малчид бол Монгол улсын аварга малчин Гişэд нутгийн Бат жаргал оюуны оюун сар нар юм аа. За ингээд өнөөдрийн хэр зингэл хурдан соёл насны мөрдийн уралдааныг шарга соёлон одоо холхон хөтлөөд гараад ирсэн байна. За 141 дугаартай мөрдсөн хэдтэй хөдөлж байна вэ? 60. За үзүүр дээр нэг 55 тай хөдлөөд байгаа үрээ шүү. За 141 дугаартай мөрдсөн Дорнод аймгийн Матал сумын Харьяат. Бямбасүрэнгийн энх амгалангийн шарга алдан үрээ өнөөдрийг зингэл наадам түрүүлэн эр түмний их алтан жолоо өргүүлж байгаа торгон мөчийг үзэгч болон та бүхэн маань тольдон харж байна. За, энэ шар халзан үрээн дээр өнөөдөр дөрвөн хөлтэй амьтан түгхэхийн аргагүй хурдан байна да. Хараа ихтэй чим, хөлс ихтэй чим, хөл ихтэй чим да. За, хаа газрын одоо мөрдийг ханамал үетэй хатмал мөрөн соёлон хаа газрын мөрдийг дийлж уралдгийг өнөөдрийн зингэл наадам энэ шар халзан үрээ харуулж байна. За, ингээд өнөөдрийн зингэл наадамд Дорнод аймгийн Матус сумын Ариат энх амгалангийн шаран галзан үрээ түрүүлэн ирж түмний их алтан жолоо өргүүлж байгаа торгон мөчийг үзэгч болон та бүхэн маань тольдон харж байна. За, шанадас хурдан 28 үрээ бүртгэгдэн 15 км-ийн хугацаа сэргүүлсэн байгаа. Бид тэр нь оцоцож. А, тэгээ шууд явуул цоцгоч. За, ингээд шаран галзан үрээ арайхан мөрднөөс бол одоо 4 500 метрийн зайтай хол дөрвөллээ. Өнөн уулдын алтан шагаа гэдэг үг дунд унд хурлуулж байгаа. Бүр эргээ зогсож байгаа. Энэ талд нь ингээд зогсож байгаа. Ингээд зогсож байгаа. За, тэгээ зогсож байгаа. За, аман хүзүүн дээр Дорнод аймгийн Эрлэн сумын Ариат Лавгсэрэнгийн uuган баярын хүрэн алзан үрээ аман хүзүүн. За, айргийн 3 Дорнод аймгийн Матас сумын Ариат сумын алдарт байж Баярагийн хүрэлцгийн хүрэн үрээ айргийн 3 уралдлаа. За, Матас сумын байгуулсан түүхэн алдарт 101 жилийн хэр зингэл наадмын урдан соёл наслын мөрдийн уралдаанд айргийн 3 уралдсан хүрэн соёлон өнөөдрийн зингэл наадмын урдан соёл наслын мөрдийн уралдаанд мөн одоо айргийн 3 уралдаж байна. За, ингээд 3 өрөөл арайхан мордноос бол одоо даан чол байна да. За, хурдан соёл насан мөрдийн уралдааны 4 5 6-гийн өрөөнөөч одоо хараа бараандаа авч вэ. За, энэ хээр алзан үрээ Дорнод аймгийн Матас сумын Ариат сумын алдар туяа саранхүүгийн хээр алзан үрээ мөн Дорнод аймгийн Матас сумын Ариат саранхүүгийн хонгор алзан үрээ хоёр алзан үрээ нь холбоотой байна. За, түүний ард Улам баярын хээр үрээ яваа. За, ингээд өнөөдрийн хэр хурдан соёл насан мөрдийн уралдааны 110 дугаартай мөрдсөн хүрэн алзан үрээ айргийн 3 дурдсан бол айргийн 4 23 дугаартай болсон хүрэн алзан үрээ. За, айргийн 5-д Улам баярын хээр үрээ. За, 6-ад саранхүүгийн хонгор алзан үрээ. 7-д 30 дугаартай мөрдсөн хүрэн үрээ. Түнхүслэнгийн хүрэн үрээ 7-д хурдаллаа. 8-д 250 дугаартай мөрдсөн хүрэн үрээ. Гантулгын Эрдэнэ тамирын хар үрээ 8-д хурдалсан бол за, 86 дугаартай мөрдсөн Дэмүүлийн хар үрээ 9-д хурдаллаа. За, ингээд үзэгч болон та бүхэндээ түрүү яригдсан мөрдийн эзэдтэй уулзуулъя. За, энэ хүн доор ирээд 3 4-ийн өрөөнөө солигдсон байх шүү. Тийм ээ. Хаалга энд байгаа. За, тийм ээ. Тийм ээ. За, сайн байна. Хар хүрээний заа байна. Хар хүрээний зөр өнөө. Өнөө. За, баяр хүрье. Өнөөдрийн хөрцөнгөл наадамд хурдан шарга үрээгээ түрүүлгэлээ. Үзэгч болон дөрөг нэрлэлцүүлвэл. За, баярлалаа. Өнөөдөр энэ улсын аварга болсон Бачаргалахынхаа найранд ирж шаргал замар сайхан түрүүллээ. Сэтгэл баяртай нөө. Шарга алзан үрээ Наадам. давхар үеэр ирж байна. Ямар удам хүчтэй өрөө байна? Одоо миний өөрийн унагийн адуу. Дан уягаар л ирж байна. Тий. Энэ зам бүр уралдаагүй. Шууд дан уягаар л. Баяр сайхан болж байна наадам. За, нийт наадамч олондоо амт үгүй. За, наадамч олондоо сайхан баярлаарай л гэж хэлье да. Сайхан наадаарай гэж хэлье да. За, баярлалаа. Олон газар олон цагаар ирж байна. За, баярлалаа. За баяр хөөр өнөөдрийн барьцаа ингээл одоо хурдан цагаан халзан үүрэг харагдуулаа. Үзэгч болон өөрийгөө танилцуул. Би Арангай Цэцэр сумын залуу байж ууган баяр гэж байна. Тэгээ энэ өрөө маань битүү өрөө байгаа маа. За халзан үрээ нь ямар өсөлтөө өрөө байна. Энэ Хэрлэн сумын Амбук гээд 3 дугаар багийн Амбук ахын маань үрээ. Тэгээ энэ одоо энэ Александр гэдэг их хоёроос ирдэг нэг хээр азарга байдаг. Тадтай азарга тэрний төл. Их тал нь болохоор өөрийнх нь нөгөө аймагт 3 түрүүлдэг саарал азарга тэр орно. Тий. Амбук ахын үрээ байгаа манай. Би энэ морь малын. За наадам чуулганд хандаж өгөөч. Энэ сайхан мялайлга хийж байгаа хүмүүстээ энэ цугларсан хүмүүстээ сайхан баярын мэнд ишүүлье. За баярлалаа. За сайхан наадам. За сайхан. За хурдан соёлын насны мөрдийн уралдаанд аргийн урд хурлуулсан сумын алдарт байж Баярагийн хүрэлцэгчтэй одоо уулзуулж байна. За хүрэн хүрээний удам угсыг танилцуулаад. За нүр өрөө Энколдо гандуу. Бүгээ боллоо. Хүрэн хүрээ нь хэдий давхар хийж уралдаж байна? За одоо 3 дахь. Сумынхаа баяр наадамд аргийн урд. 3 болцсон тий. Хавар урд биш нам дөрвөөр орсон. За 3 уралдаад 3 ороод. Тий. За нэг наадам чуулганд хандаж өгөөч. Энэ аварга малчны улсын аварга малчны баяр сайхан болж байна. За баярлалаа. Тэгээд олон газараас олон сайхан наадамд ариг хүсээрэй. За баярлалаа. За баяр өнөөдрийн хөөц ингээд хурдан халзан үрээгээ хайрагдуулаа. Үзэгч шаланд өөрийгөө танилцуулбал. За би Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын Төвшин төгсийнхөө Энх Манлай гэж залуу яаж байна. За хүрэн халзан үрээ ер нь ямар удам хүчтэй өрөө байна? Энэ манай аавын ах Энх болт гэж хүний унагаад. Тий. За хэд давхар үе хийж байна? Хоёр дахь уяагаараа суманд болсон Монгол морины уралдаанд архиж ирсэн. За давхар үе хийж давхар уяагаар ирж байна. За нийт наадамчин олонд хандаж үг гэж байна. Оо сайхан наадам л шээ да. За баярлалаа. Олон газар олон сайхан харагдаж байх хүсээрэй. За баярлалаа. За. За ингээд тавлаа. Энд энэ аа тий. За баярыг өнөөдрийн хөрц ингээд одоо сайхан муурлуурыг харагдуулаа. Үзэгч өөрийгөө танилцуулъя. За баярлалаа. Намайг Дорнод аймгийн Матас сумын хариат Асланбаатарын мачаар гэдэг. За муур удам өгч. За энэ эх тал нь манай өөрөө унагаад дуу. Эцэг тал нь манай сумын алдарт байж Өнө болд гээд манай нагац захын одоо нэг эцэгтэй. Муурлаараа энэ хэд давхар хийж бол өмнө яаж уралдсан вэ? Өөр сумандаа тавлаад одоо тэгээд 3 дахь руу энэ дээр ирж сайхан харагдлаа. За наадамчин олонд хандж өгөөч. За сайхан баярлалаа. За баярлалаа. Сайхан. За. За өнөөдрийн их барьц наадмын одоо хурдан соёл насны мөрдийн уралдаанд Шандас хурдан 28 соёлон бүртгэгдэн гарлаа. Одоо ингээд аваргын найр өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж байна. Ингээд түн удахгүй та бүхэндээ хурдан их заал насны мөрдийн уралдаанаар эргэн уулзъя. Оо сайн байна. Баярлалаа. Тэр олон байсан чинь. Тэр олон байсан. Юу? Таа дөрвөлээ. Одоо энэ сан юм. Явш. Явш.